Oh, holy moly. Hello. Тэгэхээр өнөөдрийн байна сануугийн бичлэг маань Шинэ Монгол Технологийн College сургуультай хамтран та бүхэнд хүрч байна. За тэгээд өнөөдрийн бичлэг бол юуны төрөнд бит хоёрын амьдралд хамгийн том нөлөө үзүүлсэн тус бүртээ бит хоёр юм 3-3 ном бэлтгэсэн сонгоцсон байгаа. Тэгээд та бүхэндээ тэр номуудыг авчхан танилцуулаад өнөөдрийн бичлэг жоохон сонирхолтой зөө. Одоо бид энэ Шинэ Монгол College сургуульд ирсэн байхгүй юу? Тэгээд одоо номнуудаа ер нь бид нэр ярьдгаараа ярина. Гэхдээ одоо байршил солио юм гэсэн жоохон баг өртөөчлсэн маягаар тэр болгон дээрээ бас дундуур нь Шинэ Монгол сургуулаа баг царыг танилцуулаад гэхдээ ер нь бол ерөнхий гол агуулга манаал намайг танилцуулж явна. Нийт бид хоёр 6 ном сонгосон байгаагийн 3 нь уран зохиолын, тэгээд 3 нь болохоор яг философи ном болж таарсан зав санагдав. Тэгэхээр хамгийн ихний уран зохиолын ном бол Alchemist гэдэг ном байна. Тин чи Монгол хэл дээр орчуулагдсан байдаг. Тэгээд би Монгол дээр ч уншижсэн, англи дээр ч уншижсэн. Тэгээ энэ номыг яагаад сонгосон шалтгаан нь юу гэхээр энэ ерөөсөө өөрөө өөрийгөө таньж мэдэх хамгийн гол номнуудын нэг болж таарч байгаа. Би спойлердахгүй байхын тулд үйл явдлыг нь ярихгүй байх нь зүйтэй гэж бодсон. Тэгээ энэ номн дээр самын гол миний ойлгож авсан юм өөрөө өөрийгөө олох тэр замнал гэж яг юу юм те. Тэгээ тэрэн дээр бас нэг юм extraordinary юм байна. Юр бус юм хүний тайлбарлах аргагүй юм сүнслэг. Надад илүү таалагдсан юмний хөр би нөгөө intuition буюу зүүн бэлгтээ илүү найдаж явдаг хүн. Spontaneously буюу хар аяндаа ямиг тэгж ихтгэл түлдэггүй. Яг тухайн цаг үед нь ямиг хийхийг илүү дүүздэг. Тийм хүн учраас alchemist бол маш гайхалтай санагдсан. Тэгээ хувь тавилан хүн өөрөө өөрчилж болох юм уугүй юм. Дээрээс нь чиний одоо мөрөөдөл чиний хүсэл зориг чиний гарчиг байгаа юм уугүй юу. Тэгээ өөрөө өөртөө үнэхэр хүн яаж итгэх юм? Өөрөө чинь зориг юм. Тэгээ энэ дэр бол нэг юм absolute зориг бол үгүй жишээ нь. Одоогийн нийгэмд бол хамгийн том absolute зориг бол амжилт хүрэх хэрэгтэй, мөнгө олох хэрэгтэй, алдартай болох хэрэгтэй гэдэг нь яаж хэлж өгч чадах вэ? Энэ дэр бол тийм биш. Яг хүн өөрөө л тэрийг одоо нэгсэн доо тайлбарлаж, хүн өөрөө л тэрийг describe хийх гэсэн үг энэ номноос юм шиг. Яг миний тэр зориг, миний эцсийн тэр амьдралын утга учир гэдэг юм чинь ийм юм байсан юм биш үү? Oh, so it's kind of like чи одоо баян болох хэрэгтэй, эсвэл баян болохын тулд ийм юм аргачлал ашиглан гэхээсээ илүү бүр яг чиний хувь хүний чинь онцгой тэр зоригыг чи өөрөө дотроос орж нэх юм штэ. Өөрөө уурснараа яг тодорхой чамд хэлж өгөхгүй ч гэсэн. Хэлж өгөхсөн бас нэг найзтайгаа ярьж байхад бас нэг өөрөөр ойлгоцсон байна. Би бас өөрөөр ойлгоцсон. Хамгийн том одоо мессеж нь юу юм хэрэг? Хүмүүс ингээд өөрөөсөө хайгаад байдаг штэ. Хайгаад ягаад олддггүй вэ гэдэг учир нь юу хэрэг? Угаасаа чиний хайж байгаа чамд өөр чин байгаа учраас олддог байхгүй. Чи хайгаад байгаа учраас Угс хайх шаардлага байхгүй чи энэ төр зориг чинь чиний төр өөрөө ч утгач бүх юм шанд байгаа. Тэгвэл бид нар гадны юмас ингээ хайгаад байдаг. Тэгвэл чи хайгаад байвал угаасаа олдохгүй л гэж үүлж байгаа. Харин наа чи угаасаа чамд өөрт чинь байгаа. Би бол энэ намыг уншаагүй гэхдээ гамтлаг ер нь л брах хойл найзууд тахчих гэсэн чи амар хэрдэг гэсэн шүү дээ. Юусе баг чиний хувьд ингээл топ намнууд чи юу гэж хэлэнгөө тандаал. Ер нь л заавал тэр дунд алхимист байгаа ингээл. Ямар ч төрлийн хүнд бол алхимист бол яг хамгийн тохиромжтой. Одоо бид тэрийг танилцуулж байгаа энэ 6 намыг ер нь уншсан хүн бол тэгэл ер нь сургуулийн нэг 6 ном байх талаар томгой болно. Яг л болчихно. Тэгэл тэргийг дахин дахин уншаадсан ч болно. Өөр баг их ном хэрэггүй. Яг мэдээж тэр өчнө олон номтай л та. Гэхдээ зүгээр энэ 6 ном бол хамгийн чухал гол амьдрал хамгийн хүчтэй нөлөөсөн. Та хэрвээ өөр өөрийгөө олоагүй бол тэг юу хийхээ мэдэхгүй байгаа бол амьдралын утга учир юу юм бэ гэдэг ингээ хайгаа төрөлдөд явж байгаа. Төрөлдөд явж байгаа Alchemist гэдэг номыг уншсанаар танд ямар нэгэн байдлаар та ямар нэгэн гэрэл бигийн утга учир мөн чанар гэдэг юм руугаа ойртсон өгсөн байна. Тэгэнгүүт Питаэрас яг жоохон номныхоо агуулгыг ин бас сургуулаа танилцуулах гэж байгаа энэ агуулгатай жоохон хасаргаад тосолох гэж оролцсон. А ерхий басрын сургуульд 10 дугаар ангид байгаа хүмүүс бол мэдээж мэрэгчлээ сонгоогүй л байдаг штеп. Тэгмүүт ин Шинэ Монгол коллеж ихаар бол 2 дугаар курстэй буюу одоо жирийн сургуулийн хар тацмал 11 дугаар ангид гэсэн үг. 11 дугаар ангитаа буюу одоо энтхийн 2 дугаар курстэй. Одоо энд байдаг 4 инженерчлэлийн чиглэлээсээ шууд мэрэгчлээ сонгоод тэгээд шууд мэрэгшээд явдаг. Тэгэнгүүт төгсөхдөө яадаг вэ гэхээр яг энгийн одоо их сургууль, дээд сургууль төгсөх хүүхдүүдээс 2 жилээс уртаж төгсөөд тэсэрний бас яг инженерчлэлийн мэрэгчлэлтэн болоод төгсдөг гэсэн үг. Жирийн одоо ерхий басрын сургуульд сурч байгаатай харьцуулах юм бол арай эрт бас өөрийгөө олох магадгүй өөрхөө мэрэгчлэлийг бүр тодорхойлох тий зөв сонгоод явах юм боломжтой. Тэр хоёр төрлийн том боломж нэг чинь гэсэн үг. Эхнийх нь болохоор төрүүлээд мэрэгжил эзэмшээд ажлын байртай болох боломжтой гэсэн. А хоёр дахь хамгийн том боломж нь хөрөө тэрхүү ажлын байртай болохгүйсэн гэсэн дэ төрүүлээд нэг мэрэгжил эзэмшээд дараа нь дахиад их сургууль сурах боломж нь нэгдчихэж байгаа. Дахиад өөрч мэрэгчлээ сурч байгаа. Тэгэхээр үндсэндээ бүр инженер болсон тэгээд дахиад өөр мэрэгчлэр дахиад их сургууль сураад явчих боломж. Тэгэхээр тийм хоёр том боломж нэгдчихсэн. Засна. Засас. За, 2 дугаар цогсоол. Okay. Okay. Bro.
За тэгэхээр бид хоёрын амьдралд нөлөөсөн хоёр дахь ном болвол Meditations by Marcus Aurelius. Marcus Aurelius гэд Stoicism-ийн философи урсгалын айгүй том төлөөлөгч философч хүн байдаг. Яг хойд бол яг өөрө философч гэсээ илүү зүгээр эртний Ромын одоо удирдахч хаан хүн байсан. Энэ номны бүр хамгийн гоё юм нь юу гэхээр ерөөсөө энэ хүн ингээд за би зохиолч, би философч одоо амар лаг философи юм бичиж гэж бичээгүү. Өөрийнхөө амьдралыг сайжруулах, өөртөө итгэлтэй, гэхдээ тайван, тэсэрний сайхан сэтгэлтэй, сайн удирдахч болохын тулд зөв өөрийнхөө бодлыг тэтгэлийн тулд бодрлуудаа өдрийн тэмдэглэл маягаар баг бичдэг гэсэн гэж хэлж байна. Тэгээ нэг нь бол ан хаач уу юм эмхэтгээд ном болгоцсон гэсэн. Ном бичиж гэж бичээгүй ном гэсэн. Тэр тусмаа ном юу нэр үнц юм миний хувьд нэлээд нэмэгдэж байгаа гэж ойлгоод байгаа. Чи гэж бичсэн номыг авч уншдаг уу? Гинт л ингээл өөрийнх нь бодол санаа нь ном болоод ингээл хувирцсан номыг авч уншдаг тийм. Тэгэхээр this is exactly that kind of a book. Энэ номыг би нэлээд удаан уншсан. 2019 оны баг намраас 2020 оны 1 сар мар 2 сар хүртэл ч юм уу уншсан. Энэ яг нэр нь Meditations гэдэг англиар шууд тодорхой ясалгалууд гэж орчуулж болно. Эсвэл яг утгачлаар орчуулах юм бол бодрлууд гэж хэлж болно. Stoic ерөнхий гол одоо үзэл санаа гол зарчим мэх юм бол хүн бол өөрөө rational and social being гэдэг аа. Өөрөө л рационал сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Нэг хоёр дөрөв нийгмийн амьтан уулзрах хичнээн ч рационал байгаад нийгмээсээ ангид бол байж болохгүй. Нийгмийнхаа community гэж яриад байгаа тэр community-гээ үл ошоож амьдарч болохгүй гэсэн үг. Тэгэхээр нийгэмдээ ямар үр гүйцэтгүүлж байгаа тэр хүн нийгмийнхээ үрэг ролийг одоо realize хийгээд тэрийг гүйцэлдүүлж биелүүлж амьдарч явах хэрэгтэй гэсэн. А хоёр талх дээр энийг яг stoicism гэдэг утгаар мэт зүгээр янз бүрийн өөрчлөлт болоолн гэж халан бантан болгоод энэ тэрэгээр явж идэг тийм ишлэл. Гэтэл энэ бол яг stoicism-аас гаралтай. Юу гэхээр өөрийнхөө өөрчлөлт чадахгүй гадаад ертөнциг удирдах гэж битгий оролт. Харин өөрийнхөө өөрчлөлт чадах өөрийнхөө хандлагыг л өөрчлөх. Энэ бол яг stoicism юу нэл хамгийн том сургаалуудынхаа нэг гэж хэлж болно. Тэрүүгээр ч гэсэн тэгээ энэ номыг би одоо баг амьдралынхаа турш байнга ер нь өөр номнуудын дунд ингээл сөхөж хараад ханаас нь жонгоолгосон юу гэсэн амьдралд хэрэгтэй юм дандаа бичсэн байдаг ийм гахалтай ном байгаа. Тэгээд энэ номыг манай найз Номи Моника бэлгэлж ирсэн. Моника та баярлалаа. Тэгээд би номын талаар бас Мириам дээр тэмдэглэл бичсэн байдаг ном. Тэгэхээр нэг 10 жил хүүхдүүд нэг юм бүрэн ичимхий зангаа нэг юм давж чадаагүй байдаг шүү дээ. Тэгээд өөрөө бүрэн нээгээ гэх юм уу? Тэгээд бүрэн ичимхий хүнтэй одоо олон хүний өмнө юм ярихаас ичдэг ч юм уу гэдэг юм асуудал байдаг. Одоо энэ шинэ Монгол Лонг коллежээс яг олгож байгаа одоо хүүхдүүдтэй олгож байгаа боломж аа дээрэс нь одоо хүүхдүүдтэй санаа тавьж байгаа байдал гэх юм уу? Олон нийтийн харилцаанд их оруулж гэдэг юм уу хүүхдүүдийг олон клубүүд, тэмцээн, уралдаанууд, илтгэлийн тэмцээн бол бас болдог. Тэгээд илтгэлийн тэмцээн болдгийг бид хоёр ингээд олчлох үднээс ийм ингээд ийм том заалмас бид хоёр ингээд мэдээллийг хүргэж байгаа. Тэгэхээр ер нь нийгмийн харилцаа өөртөө ихтэй байдал, ялангуяа нийгмийн харилцаа дүргийг яаж бий авч явах ёстой юм? Гих мэтчлэн сая IQ гэж хэсэг юм холбол бид тэрийн ихтгэлийн уралдаан энэ төр ярьсан учраас бид тэрийн дараачийн танилцуулах чагаа номыг бол бид тэр хоёулаа уншсан. Энэ бол Виктор Франкл гэх сэтгэл судлаач профессор хүний бичсэн Man's Search for Meaning гэдэг ном байгаа. А 2 дугаар дайны үед шүү дээ. Одоо эрдэмтэн хүн 20-р лагерт хоригдож байх явцдаа өөрийнхөө мэдрэгшлийнх нь онцлог гарч ижин гэсэн үгтэй. Зүгээр хоригдоод зовоод байх биш. Өөрөө сэтгэл судлаач учраас өөрийнхөө болон бусад хоригдох сэтгэхийн хандлагыг анзаарч эхэлсэн байхгүй юу? Ажиглаж эхэлсэн. Тэгээ эндээс ерөнхийдөө энтэй уялдуулаад өөрийнхөө логотерапи гэдэг чиг урсгалыг гаргаж ирээд энэний хадлаар энэ номоо ол бичиж тойрсон. За миний үед олж авсан инсайт юу гэхээр утга учир гэдэг юм л чиглэж амьдрах систем байна гэдэг л. Нэг санда хүн зовлонгоос өөрчл утга учир олж авч чадах юм байна. Утга учиргүй зовно гэдэг нь өөр аимшигтэй. Зарим хүмүүс тэгдэж яагаад би гэж яагаад би зовоод байгаа. Виктор Франкл бүр ямар ч хүнд хүчир биеийн болон сэтгэл зүйн зовлонгоос хүн утга учир олж чадах юм байна. Тэгснээрээ тэрийгэ даванд олж чадах юм байна гэдэг маш одоо гүнзгийгээр тайлбарласан юм энэ дэр. Suffering буюу зовох, шаналх гэдэг байгаа зүйлс хүмүүс зугатах гэж оролддог. Энэ бол амьдралын хамгийн том бузар, муухай зүйл юм байна гэж зугатах гэдэг. Тэгэнгүүт яг үний эрх дээрээ өөрөө тэр suffering гэдэг зүйлээ барьж аваад if you can make it into something meaningful, тэрнийгээ өөрөө утга учиртай зүйл болгож амьдрах юм бол тэр suffering чи өөрөө бүр зовлон байха болчдаг гэсэн утга санаатай. Meaning буюу амьдралын утга учир гэдэгтэй холбоотой. Жижигхэн түүх гэх юм уу? Шатарчин залуу, шатрын grand master төр ирээд ингээ асууж байгаа юм нэ. А мастера энэ дэлхийн дээрх хамгийн шилдэг ямар ч үед хожил авчрах нүүдэл тэгсэн чинь тэр нь хариулах хэрэг бас чадахгүй шүү дээ. Яагаад тэгэхээр бүр situation нөхцөл байдал болгонд шатрын одоо хөлийг ямар байралтай байгаа болгон дээр хожлын нүүдэл гэж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан амьдралын утга учир гэсэн адилхан байхгүй. Нэг том утга учир гэж байхгүй. Амьдралын нөхцөл байдал болгоны утга учир чинь өөрчлөгдөж л явна гэсэн. Тэг бид хоёрын хувьд бол айгүй тийм ерөнхийд нь базж ярьж байгаа. Яг үүндээ дотроо бол маш гүн мэнцгий маш олон инсайтуд одоо
Миний амьдралдаа олж авсан хамгийн олон баг инсайт буюу ухаард олж авсан ном бол Man's Search for Meaning байсан. Дахиж уншихад ч гэсэндээ дахиад ухаарлаа авч. Тэр нь бол ердөөний жирийн 1% хөгжлийн талаар ном бол огт биш. Тэ гүнзгий сэтгэл судлалын болон бас намтарчсан бүтээл гэсэн үг. Энэ бол хүн төрөлхтний сэтгэл судлалын түүхэнд бичигдсэн хамгийн агуу бүтээлүүдийн нэг. За бид хоёрын дараагийн санал болгох ном бол George Orwell 1984. Тэгээ George Orwell-ыг хүмүүс Animal Farm морин мэдэх байх. Тэгэхээр 1984 бол бид хоёулаа уншижсэн. Тэгэхээр энэ бол миний хувьд бол хамгийн чухал амьдралыг минь хамгийн ихээр одоо өөрчилсөн тий амьдралхээс илүү тэр үзэл санааг минь илүү өөрчилсөн ном. Энэ тий хамгийн сонирхолтой нь 1949 онд 1984 он буюу тухайн үеийн ирээдүй ямар байх вэ гэдгийг зөвнсөн маягаар бичсэн. Ер нь бол уран зохиолын ер нь бараг хүн төрөлхтний түүхэнд хамгийн чухал бүтээлүүдийн нэг. Үүнийх нь шалтгаан нь юу гэхээр dystopia буюу negative utopia гэдэг одоо төрлийн зохиол. Utopia гэдэг нь яг зөв яг үндсэн ойлголтоороо болохоор төсөөллийн сайхан ертөнц, төгс ертөнц. Utopia бол dystopia буюу negative utopia гэж бас хэлдэг. Энэ нь болохоор эсрэгээрээ төсөөллийн аимшигтай одоо муухай ертөнц гэсэн үг. Тэгээд dystopia маш олон ном зохиолоодаас гадна бас кинонууд аюул халтартай байдаг. Хойлоо үзсэн шүү дээ. Lobster, Black Mirror, чи Dark City. Dark City. Love Death Robots. Тэгээд season 2 бол тэр ч ихтэй dystopia байсан. Season 1 дээрсэн dystopia гард. Тэгэхээр миний 1984-ийг уншаад ойлгочихсон гол юм юу гэхээр хүний тэр үг хэлэх хэрэгчлөө хязгаарлах нь ямар аимшигтай юм бэ? Хүний одоо энэ дэр бол бүр яаж хязгаарлаж яах вэ гэхээр ерөөсөө хүний тэр үгнүүдийг ерөөс хязгаарлаж байгаа. Ирхчлөө гэдэг үгийг устгах чиж байгаа юм тий. Тэр нэг үгийн санг ингээд цөөлчмөд нэг хүн ирхчлөө гэдэг үгийг хүн мэдэхгүй байнгут ирхчлөө гэдэг бүр тийм гэдэг юм юу вэ гэдэг ингээд мартчих чиж байгаа. Ойлголт нь хүртэл устчих чиж. Ойлголт нь хүртэл бараг тий. Тэгэхээр энэ бол чиний өдөр тутмын амьдралыг чинь тэр чигт нь хяндаг, тагндаг, шалгадаг, цагддаг. Чиний юу хийх, юу хийх, юу идэж уух бүгдийг хяндаг тийм нийгэм байгаа байхгүй юу? 1984 дээр гарч байгаа. Тэгээд энэ номыг уншсанаар хүүхдүүд яах вэ гэхээр хамгийн чухал юм хүний үг хэлэх хэрэгчлөө юм байна. Чөлөөтэй сэтгэх хэрэгчлөө юм байна. Энийг бид нэр боогдуулж болохгүй юм байна тийм үү? Ойлгож ухарч байгаа. Энэ ном дээр бол улс төрийн философи, хилний философи, ирэх хэрэгчлөө, тэгээд дистопиа зэрэг маш олон санаануудыг агуулсан. Хүн төрөлхтний түүхэнд хамгийн гахалт бүтээл байх гэж үгүй бол ойлгодог. Яруусаа сонгодог зохиол, сонгодог бүтээл юу вэ гэнгүүт ер нь нам маш төгөн болгон талгаад л ер нь 1984 заавал орж ирдэг гэж би бодож байна. Бас дахиад дэмжлэхэд би энийг яг Оросд Москвад байхад уншижсэн байхгүй хамгийн амар нь. Уншсан чинь бүр ингээд орчин морчин бүр тохирол бүр амар сэтгэл зүй хувраал. Сэтгэл бол амар хурж исэн. Гэхдээ миньяс сэтгэлд нилээн бас гүн орсон юм юу гэхээр ингээд бичигдсэн одоо энэ найруулга чинь юм аяг айгүй гой санагдсан. Тим хэлбэр биш. Айгүй комплекс гой тийм үйлбэрийн найруулга бүтцтэй хэрнээ тийм хит ата философикал биш. Яг философийн дан бол уушгад аягүй хэцүү төвхтэй байдаг. Энэ бол маш гоё философик санаануудыг уран зохиолын одоо найруулгын хэв маягаар уушгачтай хөрвж өгч байгаа тэр надад аягүй таалагдсан. За номны хувьд бол ийм байна. Харин одоо бит хоёр энэ артлын бэкграундыг харж байгаа бол бит хоёр одоо Шинэ Монгол сургуулийнхаа оюутан зөвлөгтөө гэдэг өрөөнд ороод ирсэн байгаа юм л да. Надад энэ таалагдсан юм юу гэхээр энэ сургууль нөрөө одоо энэ өрөөгөө counseling room гэж нэрлэдэг юм билээ л дээ. Тэгэхээр оюутандаа сургачтаа зөвлөдөг тийм counselor гэдэг хүн байдаг. А тэгээ энэ юун дээр зөвлөдөг вэ гэхээр одоо коллежтаа сурж явах явцдаа гадагшаага өөр орнууд руу одоо мэдээж хэрэг Японд гэх бас өөр орнууд руу ингэж сурагч оюутан сорилцоогоор явуулдаг. Энэ үйл явцдаа одоо зөвхөн оюутны дүн биш, дүнгээс гадна одоо extracurricular activity гэж ярьдаг штеп. Нийгмийн одоо итэх зүтгэл, чар майлт, өөр ямар ололт амжилт гаргасан гогөх мэтчлэн хүүхдийн оюутны одоо өөрийнх нь хувь хүний хөгжил дээр нь яг counselor гэдэг мэрэгчлэн зөвлөд. Тэгээд өөрөө ирээ оюутан тэр боловсролын янз бүрийн арга хэмжээнийхээ талаар мэдээлэлтэй ойрхон байх юм бол ер нь бол тийм янз бүрийн тэтгэлэгт хамрагдах боломж тэ байт юм блэ. Тэгэхээр тийм өрөөнд бид яар сууж байна. Yes. Төөд. Зин хсаар бид хоёр энэ сургуулийн номын санд ирсэн байна. Тэг та цай бас бусад өрөөнд харсан баг. Тэг энэ нэг юм гоё юм шатчих ингээд сууж байгаа чийлрээд ном уншдаг гэсэн юм шиг байна. Энд ч нэрээ бид төр тав тухай олчлаа. Тэгээд та бүхэн одоо бид төр сүүлийн хоёр номыг санал болгохоор билэн бол. За эхний ном бол Оскар Уайлд гэдэг хүний бичсэн Picture of Dorian Gray буюу Монголоор Dorian Gray-ийн хөрөг гэдээ бас орчуулагдсан хөлбөр зэрэгтэн билээ. Уран зохиолын бас хамгийн одоо чухал бүтээлд нэг гэж хэлмээр байна. Бүр тийм амар гүнзгий улс төр
нийгэм эдийн засаг гэхээс илүү энэ бол яг утга зохиолын beauty буюу урлаглаж чанарыг нь илүү харуулж өгсөн. Тэгээд хүний уйд харахгүй нэг дотоод сэтгэлийн уу гашуу, тэр dark side, тэрнийг яаж тэмцэлж байгаа гэх мэтчилэн тэр зүйлсийг аюу тийм гоо сайхан уран зохиолын урлаглаж байдлаар ер нь харуулж өгсөн зохиол. Dorian Gray гэдэг залуугийн хөрөг зураг чиж яригтэн. Тэр Dorian Gray гэдэг одоо 17 мужид ч юм айгүй гоо үзэсгэлэнтэй тийм залуу гардаг гол дүр. Өөрийнхөө хөргийг нэг зураачаар зурулсан чинь зурга ингээ харсан чинь бүгнхээр ямар ингээ үзэсгэлэнтэй царайтай юм бэ гэдээ анх удаа өөрийнхөө гоо үзэсгэлэн мэдчихэж байгаа хгүй тэр хүн хараад. Их чи харчаа дотроо ингээ боддог. Бүр ёо ямар харамсалтай юм бэ? Би яг энэ зураг шигээ хизээч хөгшөрөхгүй миний гоо үзэсгэлэн яг энэ залуу хэвээрээ үрд мөх үлдчихээсэ харин энэний оронд энэ зураг харин миний оронд хөгшрөөд муха болоод өхөөсэй гэд дотроо ингээ шивэмждэг гэсэн үг гэсэн чинь тэр хүсэл нь биелждэг. Тэгээд хүсэл нь бизнесээр энэ залуугийн амьдрал тэр чигтээ өөрчлөгдөн дотоод одоо хүний яг dark side бүр тэр чигтээ гарч ирдэг гэсэн үг. Тэгэхээр гоо үзэсгэлэн дотоод сэтгэлийн эрүүл мэнд, дотоод сэтгэлийн амар амгалан байдал хоёрын зөрчилдөөн гарна. Тэгээд энэ бол баг энэ залуугийн ер нь бол амьдрал эхлэхээс өгөх хүртэлх хэр бол явж гардаг ийм гоё зохиол байгаа. За хамгийн сүүлийн танилцуулах нь бол философийн Sophie's World гэт те Sophie ертөнцөөр Монголд орчуулж гэж гарч ирсэн. А Мюсийн философийн танхимын багш Мөнх Чахлан багш байна. Мөнх Чахлан багш нар орчуулсан байдаг. Тэгээ хүмүүс битээр сайн хасдаг философийн ямар ном уншвал зүгээр вэ гэдэг те. Тэгэхээр шууд хамгийн түрүүнд шууд Кант ч юм уу, Шопенхауэр ч юм уу, Ницше ч юм уу уншижсэнс хамгийн түрүүнд энэ номыг унших хэрэгтэй. Энэ ном анх бол одоо энэ дунд сургуулийн ч юм уу те. Юрхэд энэ жирийн зүгээр юм сурагчдад зориулсан философийн гарын авлага гэж хэлж байна. Тэгээ нэг бол зүгээр философийн ном гэж та нар ерөөсөө бодож болохгүй. Энэ ном бол ерөөхд уран зохиолын ном. Үйл явдлын хувьд бол философийн учраас үйл явдлын ч гэсэн өөрө философик бодит байдал гэж үүнд энэ гарч байгаа төрөл өөрсдөө бодит юм уу биш юм уу гэдгийг хүртэл айгуу тийм эргэлзээтэй. Тэгээд философийн түүхийг бол маш жижигхэн байдлаар багтаасан. Арс одоо хинээс ахуулаад тийм бүр анхны философч Талес Фалс гэж бид нар орсоор яг Фалсаас ахуулаад бүр орчин философт ингэж явдаг юм ном байгаа. Тэгээд нэг охин ерөөхдөө нэг философийн багштайгаа хамт тэр философийн ертөнцөөр аялж байгаа талаар гардаг. Тэр философийн сануудыг маш энгийнээр тайлбарлсан. Маш гайхалтай. Би бол одоо монгол хэл дээр нэг удаа англи дээр ч гэсэн нэг удаа уншижсэн юм нэг юм ном байна. Тэр энэ ном бол ядаж хүнийг философийн зах зугаас нь мэдрүүлэх. Одоо яг философ уншмаар арга гэрнэ. Хаанаас эхлэх үгэд бүр хүчнөө 100 хүн хойлон гасан сүсэн шүү дээ. Энэ бол яг л тэр асуулт дээр хариултна гэсэн. Энэ яг нэг тийм товчхон танилцуулга гэсэн үг байхгүй. За нэг ийм шүү юм бол философийн түүх нэг ийм хүн шүү. Ийм хүмүүс ийм санаа гаргаж ирсэн нэг ийм хүн юм байдгийн шүү гэж танилцуулна. Тэгээ энийг уншсан дараагаар бол одоо ямар хуу үзэл баримталтай, ямар хуу философичийг өөрөө илүү гүнзгийрүүлж унших вэ? Эсвэл ийс унших вэ гэдэг. Жирийн яг жинхэнэ онлын одоо философийн номыг барьж аваад та түр ямар нэгэн философич үзэл санааг нь унших юм бол танд бол өмнө философийн ном уншиж байгаагүй хүний хувьд нэлээд хүндрэлтэй байна. Тэр бол ойлгомжтой. Тэгвэл энэ дээр маш тийм одоо idealism юу чи философик санааг маш энгийн одоо энэ чинь 14 тавтай охины охин чинь одоо гол дүр шүү дээ тий. Тэр охинд өөрт нь ойлгох зорилгоор бас танд буюу уншигчид ойлгох зорилгоор ингээд лего тоглоом уу. Тиймэрхүү ингээд гоё зүйлсээр айгүй энгийн хялбар байлаа тайлбарлаж өгсөн. Философ сонирхдаг хүн байж болно. Зүгээр уран зохиолын маркер яг үйл явдлын сонирхоод унших юм бол энийг Нолны Inception гэдэг кино шиг тийм гайхалтай таныг бүрэн төрөгдүүлэхээр Нолны кино үзсэн юм шиг бол. За ерөнхийдөө битэрийн 6 ном ба үгээр ингээд дуусч байгаа. Тэр өнөөдөр Шинэ Монгол Технологийн коллежид ирсэн учраас Шинэ Монгол Технологийн коллежээс харин санал бол 2 ном байгаа тий. Хамгийн ихний ном бол энэ сурхад суралцхуу гэдэг ном. 2019 онд эвлэгчсэн ном. Тэгэхээр сурхад суралцхуу гэдэг дээр ихлэд нэг юм хэлэхэд нөгөө нэг одоо ч орчин үеийн бичлэг байгаа шүү дээ. Тасралтга суралцах хэрэгтэй болчих гээд шүү дээ хүн тий. Яг тодорхой нэг мэрэгжил эзэмшээ зөвхөн тэр мэрэгжлүүрээ ажиллаад амьдрдаг байсан бол одоо хүн ерөөсөй тасралтгүй сурж явах хэрэгтэй, тасралтгүй гадаа тий. IT юу гэдэг нь өөрөө тасралтгүй хөгжүүлж явах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ номын зохиолчдын хувьд бол одоо Монголын хамгийн одоо инновацлаг тий хамгийн оюун санаа төвчилж байгаа урда барих хүмүүс а дээрээс нь Шинэ Монгол Технологийн коллежийн хуучин сахирал байсан хүмүүс багшилжсэн хүмүүс ингээд оролцоод бичсэн юм ном байна. Тэгээ номны хувь зүгээр жижигхэн юм дуртахад энэ дэр бол маш тийм практикал ном санагдсан надад гэж юм тийм тийм монголчууд бас суралцсан тийм монгол хүн яаж вэ суртын эсвэл япон хэл яаж суртын японд суралцах ямар ачаал бүтээн яаж японд сурах англи яаж сурах хүн чинь их суралц сурах хэрэгтэй юм тийм хамгийн түрүүнд тийм сурхаасаа өмнө яаж сурах вэ гэдэг ойлгочих чи ясна да байнга илтгэжтэй хүн сурхаа болсон цагт
ер нь бол хөгширд юм байна. Тэгээд мэдээж хэрэг хөгт юм байна. Сурхаа байсан цагт шүү. Тэгмэд хичнээн ч хөгшин бай, хичнээн залуухан ч хамаагүй сурсаар байх юм л тэр хүн амьд байна гэсэн үг шүү дээ. Өөрчлөгдөж юм гэсэн. Тэгмэд энэ дээр нэг гол санаасан юм хэрэг сурхад суралцахгүй гэдэг номын өөрөө Монгол улсын нийгэмд тэгээ Монгол улсын залуучуудын дунд яг ингээд эрдэм ном, соён гэрэлх гэдэг одоо энэ салбартаа хамгийн урд нь түүжэлж явжсэн тийм хүмүүсийн бичсэн ном байна. Яаж юмээсээ боловсролын салбарт мэрэгшсэн том профессор эрдэмтд бичсэн учраас энэ нэлийн найдар төрхөр ном гэж санагдсан. Тэгээ дээрэс нь одоо чинь Шинэ Монгол Филологийн коллежид суралцах хүсэлтэй эсвэл энэ сурдаг оюутнууд зорчиход байх юм бол энэ номыг зайлшгүй унших. Тийм, ялангуяа Японд суралцах зорилготой залуусаа бол нэг заавал унших шаардлагатай. За дараагийн одоо Шинэ Монгол сургуулиас та бүхэн санал болгох ном нь юу вэ гэхээр Тоглоомын дүрм гэдэг нэртэй энэ ном байгаа. Тэр энэ номны зохиогч нь болохоор Иш Буян Жаргал гээд Шинэ Монгол сургуулийн одоо анхны захирал үүсгэн байгуулагч ийм хүн байгаа. 2019 онд бас хэлэгдсэн ном байна. Тэгэд энэ номын гарчгийн зүгээр онгойлоод харах юм бол агуутын философик хэрнээ энгийн гарчуд байгаа байхгүй юу? Тоглоомын дүрм гэж юу вэ? Та яах гээд дэлхий дээр ирсэн бэ? Би оршин байна уу? Аа жаргалтай байхын суурь нь юу вэ? Гэх мэтчлэн энэ номнаас суралцахгүй өөрийн авяас бэлгийг нээх нь хоёр хилтэн Монгол гэх мэтчлэн ер нь хуу хөний хөгжил maybe a little bit of psychology тэгээд philosophy гэдэг нь нийгэм руугаа бас чиглэсэн тийм залуучууд руугаа чиглэсэн ер нь бол тийм зөвлөмж зөвлөгөө бас маягийн ийм ном байлээ. Тэр та нарын хувьд бол тухайн номнуудыг авахыг хүсэх юм бол за энэ номнууд нь битээр зүгээр оройос ингээд харуулчих. Ямар хөө бас царай төртэй юм авах гэдэг юм тийм нэрийг мэдчих болох байхаа хэвлэлтэн дахиж өөрчлөгдөх магадлалтай тэгэхээр шинээр өөрөөр хэвлэх магадлалтай учраас яг нэрийг мэдээд авчихад бол хэлэхгүй байна. За тэгэхээр битэрийн та бүхэн санал олгож байгаа одоо топ баг битэрийн амьдралын топ 6 номууд маань энд байна. Таид бас хутлаж авах хүсэл ингээд юу скриншот хийгээд авч олон нэрнүүдийг нь. За тэгээд хамгийн доорогоо энэ meditations гэдэг философийн ном нь бол монгол хэлэнд харах орчуулагдаагүй байгаа. Миний ном ихэр. За тэгээд энэ дээрээс дараасаа гуравтайгаа Man's Search for Meaning гэдэг бас ном маань болохоор монгол төрөөр орчуулагдсан хэвлэлийн би зарчгийг харсан гэхдээ уншиж бол үзээгүй. Тэгэхээр бас ялангуяа философийн эсвэл сэтгэл судлалын номнуудыг монгол руу орчуулах юм бол нэлээд төвхтэй байдаг учраас би бас тэрэн дээр яг ямар сайн юм уу орчуулсан мэдэхгүй байна. Тэгээд ер нь бол баг бусдын бол бүгдээрээ монгол руу орчуулагдсан зарагдчих. Софи Эртэн, Залхимч 1984, Дорин Грин хүрэг гэд ер нь бол байгаа. Тэгээд хөдөлж авах юм бол интер ном дээр ер нь их их номнууд нь байдаг. Тэгээд дээрэс нь захиж авчруулж болно мэдээж гадаад бас тий. Одоо хүн болгоны зорилго татдаг шүү дээ. Би хангалттай хөнгөлтөө очиод ингэнэ гэдэг ч юм уу тий. Хангалттай хөнгөлтөө очиод аялна гэсвэл за энийг хийж байгаа би хангалттай боловсрчод юм хийнэ гэдэг нэг тодорхой зорилго байдаг шүү. Тэгээд алхимч дээр юу гэж өгүүлж ирэхээр нэг хүн жишээ нь ингээд очиж юм мөргмөр гэдэг тий. Мэкап чич гэдэг мөргмөр гэдэг бас юм баггүй юу. Тэгснээ мөнгө хэрэгтэй тий. Мэкап чич мөргмөр гэдэг. Тэгээд ингээд талах ч юм болдог байхгүй юу. Талахаараа. Тэг ингээд талах барьсаар байгаа тэр бизнес нь өргөжөөл тэр нь ингээд баяулаад тэгээ тэрэндээ ингээд хорогдчихдаг хүмүүсийн амьдрал. Тэнийгсэнд өөрөөх хүсэл эрмэлзэл нь талхчин болох биш. Уулын талхчин болох чинь метад чи залбирах зүгээр л нэг арга хэрэгсэл байсан боловч сүултээ яана би энэ чинь амьдралаас ингээд яваад их юм бол миний ингээд мөнгө зүгээр бизнес урчин гээд хүмүүс нэгсэнд тэр чиний юмд хорогдсон. Асар олон хүн ийм байдлаар одоо жишээ 8 чинь болсон ийм байдлаар ямар нэгэн ажилд ороод тэрэндээ ингээд 10 жил 20 жил ажиллаж байгаа. Би одоо ингээд энийг хийж байгаа л хангалттай мөнгөтэй болохоор яг өөрөөхөн одоо хүсэж байгаа юмараа сурна, хүсэж байгаа юмаа хийн гэсээр гад яг үүндээ одоо хийж байгаа юмаа л хийсээр гад яа юулдчихдаг гэж.